үйлдэн дараг эрхэн үхшэв дээ. Олнэйтэн радио телевизийн тухай хуулийн 21-дүүр зүйл заасны дагуу Монголын үндэсний олнэйтэн радио телевизийн үндэсний зүйлийн гишүүнээс чөлөөлөх гишүүнээр томилох асуудлыг төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 12-дүүр сарын 9-ний өдрийн хуралдаанаар хэлцлээ. Монгол үндэсний олнэйтэн радио телевизийн үндэсний зүйлөөс 2020 оны 11-дүүр сарын 11-ний өдөр үндэсний зүйлийн гишүүн Дэндвийн Нямсамбу, Балдангийн Хмандах, Бачаргалын Батбаяр, Дэгшитэрэнцэнгийн Ой Өрдөн, Давдангийн Цэнцөрөн, Зургаанжингийн Хөлд, Баастын Золбаяр нарын бүрэн эрхийн хугацаа дуусгаргуулж байгаа тул эдгээр 7 гишүүний оронд Монголын олон нийтийн радио телевизийн үндэсний зүйлийн гишүүдийг холбогдох хууль тогтоомжийн дагуу томилж өгөх талаар албан бичиг ирүүлсэн. Үүний дагуу төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 5-р тогтоолоор улсын хурлаас Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зүйлийн гишүүнд нэр дэвшигчдийг байнгын хорооны хуралдаанаар сонгон шалгаруулах бэлтгэл хангах үүрэг бүхий ажлын хэсгийг улсын хурлын гишүүн тогтох сүрэнгээр ахлуулан гишүүдэд улсын хурлын гишүүн Батсүр, Ганбаатар, Мөнхбот, Энх хамглан нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулсан. Ажлын хэсэг нь олон нийтийн радио телевизийн тухайн хуулийн 21-р зүйлийн 21-6 заасны дагуу эргэцүү гадаад харилцаа, сэтгүүл зүй, эрүүл мэнд, боловсрол, биеийн тамир, спорт, байгаль орчин, хөдөлмөр нэмийн хамгааллын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллагуудаас тухайн чиглэлээр мэргэсэн үнийн нэрийг олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнд нэр дэвшүүлэх саналаа улсын хурлын эрүүлхийг хэвлэл мэдээллийн хэрэгслээр сурталчлах ажлыг зохион байгуулсан бөгөөд 27 төрийн бус байгууллагаас 28 нэр дэвшигчийн материал ирүүлснээс нэр дэвшигч Баяр Мөнх сонгон шалгуулалтанд оролцох талаар гаргасан хүсэлтээсээ татгалцсан болно. Нэр дэвшигчдийн талаар улсын бүртгэлийн ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар, авлигатай тэмцэх газруудаас холбогдох мэдээллийг гаргуулан нэр дэвшигч тус бүрээр хянан үзэж төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар хилцүүлэх бэлтгэлийг хангаж ажилласан байна. Төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар дээрх санд болгосон нэр дэвшигчдээр Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүд нэр дэвшүүлэх саналыг нууц санал хураалтаар саналын хуудасаар авахд Дамдны Цоодол, Мянган Бүгийн Наран Баатар, Чулуун Баатарын Батсэнгэл, Баасан Живийн Ганболд нар хамгийн олон санал авсан тул улсын хурлаас дээр хүмүүсийг санал болгохоор тогтсон болно. Үүнд 1. Нэр дэвшигч Дамдан Овогтой Цоодол 1967 онд Хөвсгөл аймгийн Галт Суманд төрсөн, 85 онд 10 жилийн сургуулийг, 89 онд улсын багшийн дээд сургуулийг кино драмын жүжигч мэргэжлэр, 2017 онд Монгол улсын боловсролын сургуулийг сэтгүүл зүйн магистр мөн Оросын холбооны улсад Москва хотын Останкины мэрэгжил дэвшлүүлэх институтыг хөтлөгч, нэвтрүүлэгчийн уран чадвар мэрэгжлээр тус тус төгссөн. Улсад 28 жил ажилласан бөгөөд үүнээс 1989-с 2016 онд Монголын үндэсний олон нийтийн телевизэд нэвтрүүлэгч, 2012-16 онд Монголын үндэсний олон нийтийн телевизийн 5-р нэгдлийн дарга, 2014-16 онд кино програмын ерөнхий продюсер, 2016-оноос Цэцэн Entertainment студийн ерөнхий продюсерээр ажиллаж байна. 2. Нэр дэвшигч Мянган Боогтой Наран Баатар 1974 онд Өвөрхангай аймгийн 12 суманд төрсөн, 1991 онд Өвөрхангай аймгийн 900 сумын 10 жилийн сургуулийг, 1996 онд Монгол улсын их сургуулийг, олон улсын харьцааны дээд сургуулийг гадаад далбаны ажилтан орос судлаач мэрэгжлээ. 2002-оос 2004 онд Удирдлагын академик өдөртгөн ухааны магистр зэргээр, 2016-аас 2019 онд Шихийн хутаг их сургуулийг хууль зүйн магистраар тус тус төгссөн. 1996-аас 2006 онд Монголын үндэсний олон нийтийн телевизэд редактор, ахлах редактор, 2006-аас 2015 онд Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн захирал, 2015-аас 2018 онд Монголын сэтгүүлчдийн нэг цивилийн тэргүүн дэд ерөнхийлөгч, 2019 оноос Инх Тайвны найрамдлын байгууллагын дэд ерөнхийлөгчээр ажиллаж байна. 3. Нэр дэвшигч Улаанбаатар Овогтой Батсэнгэл 1976 онд Улаанбаатар хотод төрсөн, 1993 онд 93-р сургуулийг, 1993-аас 97 онд улсын багшийн их сургуулийн утга цохиолын ажилтан сургуулийг утга цохиолын ажилтан сэтгүүлч мэрэгжлэр, 2016 онд их засаг их сургуулийг эрхцүүлч мэрэгжлэр, 2010 онд Монгол улсын боловсролын их сургууль сэтгүүл зүйн магистр зэргээр тус тус төгссөн, 1997-аас 2014 онд Монголын үндэсний телевизэд редактор, хэлтсийн дарга, дэд захирал, 2015 онд Монголын үнэн саннны орлогч эрхлэгч, 2016 оноос Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн Монголын мэдээ сувгийн захирал, 2017 оноос 2020 оны 11 сар 11 хүртэл Монголын үндэсний олон нийтийн телевизийн захирлаар ажиллаж байсан. 4. Нэр дэвшигч Баасан Живогтой Ганболд 1955 онд Увс аймгийн Улаангом хотод төрсөн, 1973 онд ерөнхий боловсролын сургууль, 79 онд
Москвагийн сургуулийг сэтгүүлч мэрэгчлэр төгссөн. 1989 онд Москвагийн нийгмийн ухааны академи түүхийн ухааны докторын зэрэг хамгаалсан. 1979-1992 онд үнэн сонин сэтгүүлч, 92-96 онд улсын хурлын гишүүн, 1996-1999 онд ардын эрх сонины орлогч хэрэглэгч, 1999-2000 онд зууны мэдээ сонины ерөнхий хэрэглэгч, 2000-2006 онд радио телевизийн хэрэг эрхлэх газрын дарга, 2007-2013 онд үндэсний шуудан сонины хэрэглэгч, 2014-2020 онд Монголын үнэн сонины ерөнхий хэрэглэгчээр ажиллаж байсан. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнд Монгол улсын ерөнхийлөгчөөс жигжидийн цэсэн Монгол улсын засгийн газраас Марушийн уянг Гомбожиовын Отгон Баяр нарыг нэр дэвшүүлж улсын хурлд өргөн мэдүүлсэн. Эдгээр нэр дэвшигчдийг Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнээр томилуулах саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдээ олонх дэмжлээ. Хуульд заасан үндслээр бүрэн эрхийн хугацаанд дуусгаар болж буй Дэндвийн Нямсанбу, Болдонгийн Их Мандах, Батчаргалын Батбаяр, Тэгшидэрэнцэнгийн Оюун Эрдэнэ, Довдонгийн Цэнцүрэн, Зургаан Жингийн Инх Болд, Баастын Золбаяр нарыг олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнээс чөлөөлөх зүйтэй гэж үзлээ. Хилэлцүүлгийн үеэр улсын хурлын гишүүн Амар Сайхан, Сүхбаатар, Мөнхбат, Бүрэв Дөрж, Оюун Чимэг нар нэр дэвшигчдэд хандаж үг хэлсэн болно. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнээр томилох тухай болон Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнээс чөлөөлөх тухай болон улсын хурлын тогтоолын төслүүдийг дэмжиж нэгдсэн хуралдаанд оруулж хилцүүлэх нь зүйтэй гэж байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдэд олон хүзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнээс чөлөөлөх гишүүнээр томилох асуудлаар гаргасан төрийн байгуултын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж улсын хурлын тогтоолын төслүүдийг баталж өгөхийг тав хүнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За Баатар үлэг дагад баярлалаа. За одоо Монгол улсын засгийн газрын саныг Монгол улсын сайд засгийн газрын эрхлэх газрын дарга Лусан Намсрын